Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын үндсэн хуулийн цэцийн 2021 оны 04-р сарын 16-ны өдрийн 02-р дүгнэлтээр Монгол Улсын их хурлаас 2020 оны 12-р сарын 24-ний өдөр батлсан Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийн 3-р зүйлийн 3-1-2 заалт 5-р зүйлийн 5-4 хэсэг нь Монгол Улсын үндсэн хуулийн 1-р зүйлийн 2-р хэсэгт ардчилсан ёс, шударга ёс, эрх чөлөө, тэгш байдал, үндэсний эв нэгдлийг хангах, хууль дээдлэх нь төрийн үйл ажиллагааны үндсэн зарчим мөн 30-р зүйлийн 2-р хэсэгт ерөнхийлөгчөөр 50 нас хүрсэн сүүлийн 5-аас доошгүй жил эх орондоо байнга оршин суусан Монгол Улсын уугуул иргэнийг 6 жилийн хугацаагаар зөвхөн 1 удаа сонгоно. 70-р зүйлийн 1-р хэсэгт үндсэн хууль бүрнээн нийцсэн байвал зохино гэж заасныг зөрчсөн байна гэснийг Улсын их хурл 2021 оны 4-р сарын 22-ны өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаараа үндсэн хуулийн цэцийн дүгнэлтийг хүлээн зөвшөөрсөн тул Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 82-р зүйлийн 82-2-7 заасны дагуу төрийн байгууллалтын байнгын хороо Монгол Улсын үндсэн хууль болон бусад хууль тогтоомжтой нийцүүлж Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг боловсрууллаа. Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлд Монгол Улсын ерөнхийлөгчид нэр дэвшигч гэж Монгол Улсын үндсэн хуулийн 30-р зүйлийн 2-р хэсэг Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хууль заасан шаардлагыг хангаж Монгол Улсын ерөнхийлөгчид нэр дэвшин бүртгүүлж нэр дэвшигчийн үнэмлэх авсан Монгол Улсын иргэнийг ойлгохоор мөн Монгол Улсын ерөнхийлөгчөөр Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийн 3-р зүйлийн 3-1-2 заасан шаардлага хангасан ерөнхийлөгчөөр сонгогдсон ажиллаагүй Монгол Улсын уугуул иргэн зөвхөн 1 удаа сонгогдох эрхтэй байх зохицуулалтыг тусгасан болно. Төрийн байгууллалтын байнгын хороо хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг 2021 оны 4-р сарын 29-ний өдрийн хуралдаанаараа Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйл заасны дагуу хуулийн төслийг зүйл бүрээр хэлэлцлээ. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийг хэлэлцэх үед Улсын их хурлын гишүүн дээд тогтогсрон Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг дэмжиж буй талаараа саналаа илэрхийлсэн болно. Хуулийн төслийн хэлэлцүүлгийн үед төслийн талаар зарчмын зөрүүтэй саналын томьёолол гараагүй тул Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-22 заасны дагуу хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг эцэлэн батлах үе шаттай нэгтгэн явуулах горьмийн саналыг Улсын их хурлын гишүүн дээд тогтогсрон гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжлээ. Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон байнгын хорооны санал дүгнэлтийг та бүхэн тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх төрийн байгууллалтын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж хуулийн төслийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа.